Монголын спортын хөгжил ямар шатанд яваа вэ? Спортын холбоотууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубүүд ба түүний зах зээл. Спорт холбоотуудын санхүүжилт юун дээр оршин тогтож байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлагын цагаас. Сайн бацхан үзэгчтэй. Инсайдер ярилцлагын нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхий нарийн бичгийн даргын орлогч УНДРАЛ оролцож байгаа юм. За нэвтрүүлгийн урилга хүлээн авсанд баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За та бүхэн ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр таныг үрсэн нь бол мэдээж ойлгомжтой. Сүүлийн үед бол үүсэж байгаа асуудал олимпийн наадам нэг жилээр хойшчихлоо. Энэ талаар бас тодорхой мэдээлэл үзэгчдэд өгөх болов уу гэж бодож байна. Тийм мэдээж бид бүгдийн одоо мэдэж байгаачлан дэлхийд даяар үүссэн байгаа цар тахлын аюул нөхцөл байдлаас шалтгаалж олон улсын олимпийн хороо болон Токиогийн олимпик зохион байгуулахаар оноос маш хүн шийдвэрийг гаргалаа. Инх цагт анх удаага олимпийн наадам хойшилж байгаа нь. Өмнө нь зөвхөн дайн дажинтай үед л хойшилж байсан, цуслагдж байсан олимпийн наадам одоо хойшлогдох болсон нь маш олон оролцогч талуудын үйл ажиллагаа төлөвлөгөөнд мэдээж охирол учруулж байгаа. Гэхдээ хамгийн чухал нь юу вэ гэвэл олимпийн наадам цуслагдахгүй, явагдахгүй гэсэн үг биш. Хойшлогдно, нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа гэдгийг толбогдох байгууллагууд бол бас бусад талуудад мэдээлхийг хүсэж байгаа. Тэгэхээр олимпийн наадам яах аргагүй нөхцөл байдалтай уялдаж одоо тухайн орчин нөхцөлтэй хамгийн зөв шийдвэрийг гаргасан юм болов уу гэж бид харж байгаа. Тэгэхээр олимпийн наадам нэг жилээр хойшилсан Монголын үндэсний олимпийн хороонд ер нь бас мэдээж ажлуудад өөрчлөлт орсон баг. Ямар ажлуудад өөрчлөлтүүд оров? Ер нь та түрүүн хэлсэн хохирол амссан гэсэн Монголын талаас. Яг олимпийн наадам гэдэг өөрөө зөвхөн нэг талаас ч юм уу те одоо яг зөвхөн нэг одоо үндэсний олимпийн хороо эсвэл нэг спорт холбооноос хамааралтай явагддаг зүйл биш. Маш олон оролцогч талууд энэхүү одоо наадмын шат дамжлага бүр дээр өөрсдийн гэсэн үүрэг роольтойгоор оролцож явдаг. Монголын үндэсний олимпийн хорооч гэсэн яг л энэ одоо циклийн нэг хэсэг нь. Нэг жилээр хойшлно гэдэг бол ялангуяа спорт холбоотын үйл ажиллагаа төлөвлөгөөнд бол маш том одоо өөрчлөлтийг дагуулж байгаа гэж ойлгож болно. Тамирчдыг сонгон шалгаруулах, уралдаан тэмцээнд илгээх, тэдгээрийн хуваар бэлтгэлжилттэй холбоотой асуудлууд, Монголын үндэсний олимпийн хорооны хувьд мөн баг тамирчдаа наадам бэлдэж байгаа зохион байгуулалтандаа ч гэсэн өөрчлөлт оруулахаас өөр аргагүй, төлөвлөгөөнүүдээ бүгдийг нь эргэж харахаас өөр аргагүй орчин нөхцөлийг үүсгэж байна. Одоо нэг жилээр хойшлно гэдэг яг тамирчдын хувьд бас бэлтгэл сургууль ч юм уу те форум тал дээр бол асуудал гарч ирж магадгүй. За жоохон бэлтгэл тааруу байсан тамирчид бас нэг талаараа боломж ирж магадгүй. Олон улсын олимпийн хорооноос ер нь манай талын тамирчид зөвлөгөө ч юм уу, зөвлөмж ч юм уу ямар нэг зүйл ирж байна уу? Хамгийн их охирол амсж байгаа хүмүүс бол яах аргагүй тамирчид. Тамирчдын хувьд олимпийн циклтэй буюу 4 жилээр өөрсдийнхөө бэлтгэлжилтийн хуваарийг гаргадаг. Маш нарийн бидний тоог төсөөлөөчгүй маш нарийн өдөр тутмын хоол хүнсээс эхлүүлээд унтах нойр хийж байгаа дасгалууд өөрсдийнхөө одоо спорттой холбоотой төрөл бүрийн арга хэмжээ ажил төлөвлөгөөнүүд гардаг. Харамсалтай нэг жилээр хойшилж гин гэдэг бол яг тэр бүх төлөвлөгөөгөө дахиад нэг жилээр хойшлуулж дахиж шинээр төлөвлөхөөсөр аргагүй болгож байгаа гэсэн үг. Одоо олимпийн хорооноос атлет 365 гэдэг нэртэй тусдаа тамирчдад зориулсан платформ ажиллаулдаг. Энд бол олимпийн наадамд оролцсон болон олимпийн наадамд оролцохоор зэхэж байгаа шигшээ багийн тамирчдыг нэвтрэх хэрэгтэй юм платформ байдаг. Энэ дээр бол ялангуяа олимпийн наадам хойшлох тухай шийдвэр гарснаас хойш төрөл бүрийн зөвлөгөөнүүд тэр зөвлөгөөнүүд нь тэр дотроо одоо сэтгэл зүгээ хэрхэн бэлдэх үү мөн одоо яг энэ тахлын үед энгийн үед шигээ бэлтгэл хийж чадахгүй байгаа бол гарын доорх материалууд орчин нөхцөл гэртээ хэрхэн одоо форма хадгалж бэлтгэл сургуультаа тасалдуулахгүй хийх вэ гэдэг дээр анхаарсан чиглэсэн зөвлөмжүүд видео бичлэгүүдийг бол маш ихээр явуулж байгаа. Яг одоо хамгийн их санаа зовж байгаа зүйл бол тамирчдын сэтгэл зүйн байдал. Нэг жилээр хойшилж байгааг тамирчид дэмжиж байгаа, бүгдээрээ дэмжиж байгаа нь үнэн. Гэхдээ 4 жилийн турш тамирчид маш өндөр ачаалалтайгаар сэтгэл зүйн асар их дарамтанд ор бэлтгэл сургуультаа базааж одоо бүх анхаарал бүх одоо зүйлээ бол 2020 оны 7 сарын 24-нд л чиглүүлчих гэсэн байсан. Гэтэл энэ 21 оны 7 сарын 23-нд бол өөрчлөлт гэдэг бол тамирчин болгон хүн болгоны өөрөөр хүлээж авах юм орчин нөхцөл юм болов гэж харж байгаа. Тэгэхээр яг сэтгэл зүйн одоо эрүүл мэнд сайн сайхан байдалд анхаарсан зөвлөгөөнүүд зөвхөн бэлтгэлжилттэй холбоотой мэдээлэлээс илүүтэйгээр хүмүүс үрж байгаа гэж ойлгож байна. Хүмүүс бол ерөнхийдөө олимп нэг жилээр хойшилсан 2021 оны 7 сарын дундуур болно гэдгээс өөр мэдээлэлгүй яваад байна л да. Олон улсын олимпийн хороо, олимп зохион байгуулах Токио 2020 олимп зохион байгуулах комиссаас ер нь сүүлийн ямар мэдээллүүд ирж байна гэдэг талаараас тодорхой мэдээлэл өгвөл.
Тий, өмнө хэлсэнчлэн маш төвөгтэй процесс явагдаж байгаа. Маш төвөгтэй үйл явц. Төсөөлөхөд ч гэсэн маш хэцүү одоо энэ үйл явц эхэлж байгаа. Олон улсын олимпийн орооноос албан ёсны шийдвэр гаргасныхаа дараахан бүх оролцогч талууд түүн дотор Токиогийн олимпийн зохион байгуулахаараа Японы засгийн газар, спорт холбоотын төлөөлөл, олон улсын олимпийн ороодын гишүүд, мөн тамирчдын комиссийн гишүүдийг багтаасан тусгай одоо комиссийг байгуулсан байна. Тэгээ энэ тусгай комисс нь өөрөө яг тэр одоо олимпийн наадам хойшлогдож байгаатай холбоотойгоор үүсэж байгаа нөхцлүүдийг яаж шийдвэрлэж болох уу, тэрнтэй яаж дасан зохицож болох уу гэдэг дээр арга хэмжээ авах учиртай. Дөнгөж 4 сарын одоо ихээр 4 сарын 3, 4, 5-ны өдрүүдэд олон улсын олимпийн хорооноос хэвлэл мэдээллийн байгууллагуудад нээлттэйгээр яг видео дуудлага хийж ямар арга хэмжээнүүд хийж байгаа вэ гэдгээ бас албан ёсоор зарласан байна. Харамсалтай нь ихэнх нь хүлээлгийн байдалтай байгаа гэсэн мэдээлэл байна. Мэдээж одоо бид нар зөвхөн нэг жишээ татхад тийм ээ одоо энэ бол Токиогийн олимпийн зохион байгуулах хорооны хувьд бүх логистикийн асуудлуудыг дахиж шинээр төлөвлөх ёстой болж байгаа асуудал. Логистик дотроо тамирчдын хотхон дотроо тамирчдын хотхон тэмцээн дуусны дараа тухайн байршил дээр газар худалдаж авсан тэр тамирчдын тосноор ашиглаж ирсэн байрыг одоо эзэмшихээр гэрээ байгуулчихсан байгаа Японы ард түмэнтэй хэрхэн зохицох уу? Эсвэл одоо яг маш олон үндэсний спорт холбоод болон оролцогч талууд спонсор байгууллагуудын захиалсан байгаа захиалгын өрөөний асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх үү гэх мэт логистикийн маш хамгийн багаас эхлүүлээд хамгийн хэцүү хүртэлх маш олон асуудлууд шийдэх хэрэгтэй болж байгаа. Олон улсын олимпийн орооноос бол маш тодорхой нэг зүйлийг хэлж байгаа нь бүх талуудын одоо эрх ашигыг хангасан байдлаар бүх шийдвэрүүдийг гаргана. Хойшлогдохгүй асуудлуудыг аль бол хойшлуулахгүйгээр одоо шийдвэрлэнэ. Дээрэс нь бас үүнтэй уялдуулаад үүсэж байгаа зардал одоо хохирлын хэмжээг хамгийн бага байлгахад бүх анхаарлаа хандуулна гэсэн мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр бид нар маш олон зүйл асуултанд хариулт хүлээж байгаа. Календар нэг жилээр хойшлчлоо. Уг нь бол яг календариасаар үдийд ирэх болох сүүлийн тэмцээнүүд явагдаж байгаа байсан тийм ээ. Тэгэхээр одоо энэ явагдахгүй байгаа тэмцээнүүд дахиад нэг жилээр хойшлж байна гэсэн үг үү? Энийг яаж зохицуулж байгаа юм бэ? Тий. Токиогийн олимпийн наадмын яг хойшлогдох шийдвэр гарахаас өмнө маш олон боломж төлбөрүүдийг одоо хэлэлцэж байсан. Энэ дотор бол одоо хамгийн хүчтэй яригдчихсан асуудал нь хэрхэн олимпийн наадмын эрхийг олгох вэ? Яг тэгэхээр Токиогийн олимп бол түүхэнд хамгийн олон тамирчинтай наадам. Одоо үргэлжлэн төлөвлөсөн байдлаар 10,000 гаруй тамирчид оролцсон. 10,000 гаруй тамирчдын ерөөсө 55% нь одоогийн байдлаар эрхээ авчихсан байна. Үлдсэн 45% нь буюу одоо 4,500 5,000 орчим тамирчин эрхээ авах ёстой байгаад байдаг. За үүнийг хоёр байдлаар шийдэж болох юм байна гэсэн одоо урьдчилсан таамаглал одоо яригдж байсан. Хамгийн ихнийх нь болохоор яг одоогийн байгаа чансааны үзүүлэлтүүдээр ихэнх спорт холбоод ялангуяа тулааны спортын одоо ганцаарчилсан төрлийн спортуудад бол чансаа байгаа. Тэгэхээр энэ чансааны оноогоор шууд эрхийг оноож болох юм байна. Хоёр дахь нь болохоор түүхэн амжилтууд үзүүлэлтүүдээр одоо олимпийн циклийн турш явагдсан уралдаан тэмцээнүүд дэлхийн болон твийн хэмжээний наадмууд амжилт үзүүлсэн тамирчдад бас эрх олгож болох юм байна гэж яригдж ирсэн. Энэ зарим талаараа ашигтай, зарим талаараа бас харамсалтай. Яг тэгэхээр бид нар хизээш таамагладгүй гинтийн үр дүнгээр дүүрэн байдаг учраас спорт дуртай байдаг. Тэгтэл бид нар яг л урьдчилан таамаглахад аюу амархан цаас харж байгаа л хүмүүсийг оноогоо зоогоод явчихаар зарим талаар шудраг буссан юм шиг сэтгэл төрж ирсэн. Гэхдээ нэгэнт нэг жилээр хойшлчихсан байгаа учраас спорт холбоод нэг зүйл дээр одоо яг одоо тохиролцсон байгаа нь эрхийн тэмцээнүүд явагдана. Эрхийн тэмцээнүүд хойшлогдож байгаа. Хуваарьтай зоох гэдэг асуудал үлдсэн байна. Маш хэцүү төвөгтэй процесс. Яг тэгэхээр бид нар хизээ цар тахлын аюул одоо намжилж буцаж одоо уралдаан тэмцээнүүд явагдах одоо орчин нөхцөл бүрдэхүй гэдгийг мэдэхгүй байгаа. Тэгэхээр мэдэхгүй байгаа учраас бид нар төлөвлөж чадахгүй байгаа. Төлөвлөж чадахгүй байгаа учраас яг хизээ одоо эрхийн тэмцээнүүд явагдах вэ гэдэг нь ойлгомжгүй байна. Энэ бол тамирчдад өөрөө маш тодорхойгүй нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Тамирчид ялангуяа Европод байгаа, Америкийн одоо зарим бүс нутгуудад байгаа тамирчид одоо өдөр тутмын бэлтгэлээ хийж чадахгүй байгаа. Гарч чадахгүй байгаа. Спорт зааландаа очиж чадахгүй байгаа. Хоорондоо цугларч чадахгүй байгаа. Ялангуяа тулааны спортын тамирчид бол бүр ингээд хин нэгэнтэй бэлтгэл хийж чадахгүй зөвхөн гэртээ фитнесийн тоног төхөөрөмжүүдээр бэлтгэл хийнэ гэдэг бол хангалттай биш. Яг одоогоор бидэрт тодорхой хариулт алга. Гэхдээ нэг зүйл тодорхой байгаа нь тэмцээн уралдаан явагдана, эрхийн тэмцээнүүд зохион байгуулагдана. Гэхдээ бидэрт Б хувилбар байгаа. Б хувилбар нь урьдчилсан оноонууд өмнөх түүхэн амжилтуудын үзүүлэлтүүд. За хоёлаа ярин сэдв бас баг зэрэг өөрчлөе гэж бодож байна. Тэгээд олимпийн талаарх мэдээлэл өгснөд бас баярлалаа. Өөрөө бол Монголд их цөөхөн байдаг спортын менежер гэж хэлж болох байх тийм ээ.
тим хүн. Тэгээ тийм учраас хоёулаас спортын менежментийн талаар ярилцвал зүгээр болов. Таны бодлоор ер нь Монголын спортын менежмент гэдэг энэ зүйлийн хөгжил ер нь хэр шатантай явна лээ? Урд өмнөх жилүүтэй харьцуулахад бол хөгжиж байгаа. Мэрэгжсэн мэрэгжилтнүүд үйл ажиллагаа нь бас олон улсын хэмжээнд түвшинд хүрж байгаа. Маш олон спорт холбоод байгууллагууд үүсэж байна. Энэ процесс өөрөө тийм ч амархан бас явагдчих зүйл биш. Дээрээс нь дан ганц нэг одоо гоц авьяастан гарч ирээд ч юм уу эсвэл нэг мөнгөтэй одоо олон тийшээ цацах боломжтой ивент итгэгч спонсор гарч ирээ шийдэгдэг асуудал биш. Спорт гэдэг өөрөө маш төвөгтэй олон шат давхаргаас бүрддэг тийм зүйл учраас тодорхой хэмжээний цаг авж байгаа нь тодорхой. Бид нар спортын менежмент гэдэг зүйлтэй танилцаад эсвэл чөлөөтэй яг спортын уралдаан тэмцээнүүдээс ашиг олох ч юм уу тийм яг спортыг өөрөө бизнес болох юм байна гэдэг энэ ойлголт төрөөд бас тийм ч удаан хугацаа өнгөрөөгүй байна. Тэгэхээр процесс бол байгаа, ахиц бол байгаа. Хангалттай биш эсэх нь спорт болон тухайн нөхцөл байдал дээр өөр яригдах бах. Гэхдээ миний хувьд бол нөхцөл байдал сайжирч байгаа гэж харж байгаа. Яг спортын ертөнцид энэ олимпийн төрлийн одоо олимпийн болон мэрэгжлийн спорт гэдэг ийм ялгаатай зүйл гарч ирээд ялгагдаж яриад бол багагүй хугацаа өнгөрсөн л байна л да. Энийг бид нэр зөв юм уу буруу юм уу гэж шүүхээсээ илүүтэйгээр энэ тамирчдад ямар давуу тал болоод сул талуудыг олгох юм бэ гэдгийг хэлнэ ярилцмаар. Тэгээ энэ бол маш чухал асуулт. Маш чухал асуулт. Мэрэгжлийн спортод байгаа өөрийнхөө карьерийг зориулж байгаа тамирчдын жилийн турш олж байгаа орлого болон олон нийтээс авж байгаа анхаарал хүндэлийн хэмжээ олимпийн төрлийн спортуудаар тийм их спортын төрлүүдэд дээр одоо амжилт үзүүлээд өөрийнхөө карьерийг зориулж байгаа тамирчдын хооронд бол маш их зөрүү үүсэж байгаа. Маш их одоо орлогын болон орлогын бус, мөнгөн бус маш олон төрлийн ялгаанууд үүсдэг. Тэгэхээр эн чинь өөрөө эргүүлээд яг спортыг бид нар хэрхэн цаашаага одоо бүтээгдэхүүн болгох, бизнес болгож хөгжүүлэх вэ гэдэгтээ шууд уялдаатай явж байгаа юм зүйлс. Техник, технологи, нийгмийн амьдрал маш хурдтай өөрчлөгдөж байгаа. Яг энэ өөрчлөлттэй спорт өөрөө маш хурдтайгаар дасан зохицох шаардлагатай болж байгаа. Бидний урд өмнө ойлгож ирсэн спортын тухай ойлголт, олимпийн хөдөлгөөний тухай ойлголт бүгдээрээ оронгоороо өөрчлөгдөх цаг ирчээд байна. Бидний спорт гэж ойлгодгүй байсан зүгээр нэг одоо чөлөө цагаа өнгөрүүлэх хэрэгсэл гэж ойлгодог байсан бүжгийн спорт тийм эсвэл цахим спорт өөрөө олимпийн төрлийн спорт болоод эргүүлээд яг бизнесийн байгууллагуудтай хэрхэн нийцж ажиллаж байгаагаараа бүр топ спортын төрлийн хэмжээнд орох хэмжээнд очичоод байна. Гэтэл яг нэг классик спорт, их спортын төрөлд очичоод байгаа одоо уламжлалт спортууд маань өөрөө бас яг энэ дасан зохицож байгаа энэ өөрчлөлтийн салхинд бас одоо хангалттай хэмжээнд ажиллаж чадахгүй байгаагаасаа болоод хоцорж байгаа тохиолдлууд байгаа. Яг энэ дээр олон улсын олимпийн хорооноос ч гэсэн маш олон төрлийн ажлуудыг хийж яг спортын менежерүүд болон тухайн олимпийн хөдөлгөөнд өвчин зүтгэж байгаа зүтгэлтнүүдтэй яаж ажиллаж болох уу гэдэг дээр бол одоо анхааралтайгаар олон талтайгаар нэгт ажиллаж байгаа. Бид нар спортуудыг сонирхолтой болгож болно. Спортуудыг эргүүлээд үзэгчдийг татах хэмжээнд нь өөрчилж болно. Яагаад тэгэхээр дүрм гаргах болон тэмцээн явагдах одоо тэр зарчим, тэмцээн явагдах хэлбэрийг өөрчлөх зохицуулах эрх бол спортын хөдөлгөөнд байж л байна. Тэгэхээр бүгд дасан зохицох өөрчлөгдөх боломжтой, бүгдэнд нь потенциал байгаа л гэсэн ойлголт байна. Ерөөсөө л энэ бол яг дасан зохицож байгаа процесстой хэр одоо нийцж байгаа вэ гэдэг асуудал болохоос биш. Энэ бол мэрэгжлийн спорт болон энэ спортын сонирхолтой, энэ спортын сонирхолгүй, энэ спорт нь яа, энэ спорт нь сайн гэдэг ойлголт бол ерөөсөө байхгүй. Тэгэхээр спорт холбоотын үйл ажиллагааг яаж сайжруулж болох вэ гэдэг дээр бол олон улсын олимпийн орооноос бол маш олон төрлийн арга хэмжээнд хийдэг. Тэн дээр яг нэг жишээ татаж болно. Олон улсын олимпийн хорооноос спорт холбоотын үйл ажиллагааг дэмжих зорилгоор олимпийн наадмын дараагаар орлого хуваарлтыг хийдэг. $540 сая 2016 оны Риогийн олимпийн дараагаар олон улсын спорт холбоотод хуваарлагдсан. Энэ бол дээд амжилт болсон. $540 сая хуваарлахдаа спортын төрлүүдийн одоо яг эзэлж байгаа хэмжээ болон телевиз үзэлтийн хэмжээгээр нь нөгөө хичээлж байгаа хүмүүсийн тоо болон зурагтаар үзэж байгаа хүмүүсийн хэмжээгээр нь хуваарлж олгодог болсон. Хит хитэн ангилалтай. Одоо жишээ нь 1-р ангилал дээр хамгийн их үзэгч татж байгаа хөнгөн атлетик усан цэлэлт тагсан бөмбөг тийм. Эсвэргээрээ 4-р ангилал дээр хамгийн бага үзэгчтэй байгаад байгаа каноэ ч байд юм уу тийм, фенсинг ч байд юм уу спортын төрлүүд нь ороод тэр хэмжээгээрээ мөнгө олгогддог. 4-р ангилалд байгаа каноэ завны спортын холбоон дээр ихэд олон улсын спортын холбоо дээр Риогийн олимпийн дараагаар ойролцоогоор $15 сая Америк хуваарлагдсан. Гэтэл эргүүлээд эсвэргээрээ
Токиог одоо хөнгө атлетик болон усан цэлтийн холбоон дээр энэ мөнгөнд 6-7 дахин үржигдэх жишээтэй. Энэ нь өөрөө эргүүлээ спорт холбоодыг ангиллаа ахиулах, үзэгчдийн тоог нэмэх, шинэ хүмүүсийг татах тэр сэтлийг төрүүлж байгаа. Гэхдээ мэрэгжлийн спорт гэж ярьсных бас Монголын клубүүдийн системийн талаараас ярилцсан зүгээр болоо. Яг одоогоор харах юм бол Монголд мэрэгжлийн гжилж болох клуб бол харах алгал байна л та. Тэгэхээр яг энэ клубийн систем, мэрэгжлийн клубийн систем гэдэг зүйлийг их орондоо нотгшуулахын тулд бид нэр юу юунаас эхлэх ёстой юм бэ? Өдөрт маш олон оролцоогууд байгаа. Маш олон одоо сайн жишгүүд үүсэж байгаа гэж би бодож байгаа. Гэхдээ мэдээж яг санаанд хүртэл ч юм уу яг ингээд олон улсын хэмжээнд хүрхүүц ямар байгууллагууд, ямар клубүүд байна гэхээр бас маш цөөхөн жишээ байх шиг байна л та. Яг хоо бидний харж байгаагаар хувь хүнийхээ зүгээс мөн харж байгаагаар бид яг одоо хэрэгтэй байгаа зүйл ноу хау л. Яг тэгэхээр Монголын спорт өөрөө арилжааны шинжтэй болоод бизнесийн одоо эргэлтэнд ороод эсвэл нэлийн нээлттэй болоод удаагүй байгаа. Монголын эдийн засаг, Монголын зах зээл өөрөө тийм одоо хангалттай хэмжээнд төлөвшсөн, хангалттай хэмжээнд үйл ажиллагаанд жигдэрсэн байгаа гэдэг ч бид нар итгэлтэй байдаг юм. Тэгэхээр яг амжилттай жишээнд хүргээд яг ингэж явах ёстой юм байна, яг ингэдэг юм байна гэдгийг мэддэг. Яг ингээд болчтой юм байна шүү гэдгийг бид нар зааварлах, зөвлөх, эсвэл бие биентэйгээс туршлага, мэдлэг хуваалцчих яг ийм ноу хау бид нарт байхгүй байна гэж үзэж байна. Тийм учраас одоо спорт холбоод ялангуяа Монголын үндэсний олимпийн хорооноос спорт холбоотой зөвлөж байгаа зөвлөмж бол яг энэ ноу хаутай, яг энэ мэдлэгтэй, амжилттай туршигдсан жишээтэй яг энэ одоо спорт холбоодоос, олон улсын өөр спорт холбоодоос эсвэл экспертүүдээс, мэрэгжилтнүүдээс туршлага хуваалцах, тэднийг энд урьж авчрах, тэдгээрээс эргүүлээд суралцах. Яг энэ процесс зайлшгүй шаардлагатай байгаа юм байна. Энийг нэмэгдүүлэх ёстой юм, хурцах ёстой юм байна гэж үзэж байгаа. Маш олон спорт холбоодын амжилттай жишээнүүдийг бид нар харж байна. Эдгээр спорт холбоодууд нь өөрөө эргүүлээд хамгийн амжилттай менежменттэй, хамгийн сайн засаглалтай байгаа холбоод болж хувирсан байна. Тэр энэ бол санаандгүй хэрэг биш. Монголын сагсан бөмбөгийн холбоо хамгийн анхны гадаад дасгалжуулагчтай холбоо болсон. Спортын сагсан бөмбөгийн спортын хөгжил яаж үсэрснийг бид нар бүгдээрээ мэдчихэв. Монголын хөл бөмбөгийн холбоо, Монголын туял зурслын холбоо, эргүүлээд маш олон гадаад дасгалжуулагч нарыг авчирч өөрсдийн үйл ажиллагаан дээр уялдуулж ажиллаж байгаа жудо бүхийн холбоо, чөлөөт бүхийн холбоо, таквондогийн холбооны үйл ажиллагаанууд, тамирчдын бэлтгэл болон тэдгээрийн одоо уялдаа холбоо, мэдлэгжүүлэлтийн асуудал яаж өөрчлөгдөж байгааг бид нар харж байгаа. Тэгэхээр одоо бидэрт юу хамгийн ихэнд хэрэгтэй вэ гэхээр ноу хау, дээрээс нь тэр ноу хаунаас маш хурдтай хугацаанд суралцаж чадах мэрэгжилтнүүд тэрэнд одоо өөрсдийнхөө сэтгэл зүрх цаг хугацаагаа зориулаад ажиллаж чадах зүтгэлнүүд хэрэгтэй байгаа гэж харж байгаа. Арилжааны шин чанар руу ороод удаагүй байна гэж хэлсэн. Яг бас арилжааны шин чанар руу орсон гэж хэлэх нь зөв үү? Тэгэхээр яагаад тэгэхээр одоо зарим нэг спорт, ялангуяа багийн спортын төрлүүд дээр их мөнгө те жилд заа ойролцоогоор 200-аас 300 сая төгрөг зарцуулдаг ийм клубүүд бол байгаа л та. Тэгэхээр энэ клубүүд 200-аас 300 сая төгрөг зарцуулж байгаа ч гэсэн эргээд тэрийгэ олж чадахгүй байгаад байдаг. Дээрээс нь тэр спортыг үзэх, тэр клубыг мэдэх үзэгчдийн тоо ч гэсэн өсөхгүй байгаад байдаг. Тэгэхээр энэ нэг юм яригтай юм байгаад байна л та. Тэр энэ бол ганцхан 200-300 сая төгрөг зарцуулж байгаа клубийн хийж чадах ажил биш. Энэ бол спорт холбоод нь өөрөө яг түрүүн хэлсэнчлэн спорт холбоод нь засаглалаа сайжруулах, үйл ажиллагаагаа нээлттэй болгох, илт хот болгохоос эхлүүлээд хэвлэл мэдээллийн байгууллагууд нь тэр шууд амжуулалтыг ч юм уу эсвэл контентийг түгээж байгаа медиа байгууллагууд нь өөрсдийнхөө үйл ажиллагаагаа илүү зөв оновчтой болгох, онилох, эргүүлээд тэрэн дээр орж ирж хөрөнгө мөнгөө өгж байгаа, зар сурталчилгаа болон бусад талаар байршуултууд хийж байгаа бизнесийн байгууллагууд нь өөрөө үр ашигтай маркетинг болон сурталчилгааны кампанит ажлуудыг зохион байгуулах зэрэгээр маш олон оролцогч талуудын хамтын ажиллагаа хэрэгтэй байна. Спортын салбар дээр бид нэг зүйлийг л ойлгох хэрэгтэй. Спорт гэдэг бол бусад салбаруудтай харьцуулахад маш өөр эмзэг ийм салбар. Community гэдэг талаас нь харах юм бол community сэтгэлгээ маш хүчтэй хөгжсөн байдаг салбар. Би нэг юугаар хэлэх гээд гэхээр тамирчид, дасгалжуулагчид, албаны хүмүүс багийнхан амжилтаа, ялагдлаа, ялалтаа бүгдийг нь хамтдаа хуваалцдаг. Хамтдаа нэг тогооноос жинхнээсээ нэг тогооноос юм хуваалцдаг. Хамтдаа уйлдаг, хамтдаа баярладаг. Тэр амьдралынхаа карьерийнхаа хамгийн оргил үеийг хамтдаа өнгөрүүлдэг ийм маш дотн, маш ойрхон community бус салбаруудтай харьцуулахад. Тийм учраас олон улсад ч тэр, Монголд ч тэр амьдралаа зориулж явж байгаа, насан туршдаа ажиллаж байгаа, тэрний төлөө хичээж байгаа, хөдөлмөрлөж байгаа хүмүүс олимпийн хөдөлгөөнд дүүрэн хамгийн чухал хэсгийг бүрдүүлдэг.
Нэг хүн орж ирээд 4 жилийн хугацаанд мөнгө олоод гардаг салбар биш. Монголын үндэсний олимпийн хорог тойрсон маргаан бараг 10 гаруй жил үргэлжилж байна. Тэгээд энэ талаар бас тодруулмаар зүйлс бол байна. Ерөнхийлөгчийн сонгуул юу болсон бол? Монголын үндэсний олимпийн хорооны ээжид бус гишүүдийн хурал 2020 оны 3 сарын 6-нд товлогдсон. Яг энэ хурлаараа одоо яг сонгуул хийх одоо тов зарласан. Хараат бус сонгуулийн комисс байгуулагдсан. Нэр дэвших материалуудаа дүрмийнхээ дагуу 45 хоногоос өмнө одоо бүрдүүлээд эхэлсэн. Харамсалтай нь цар тахлын орчин нөхцлөөс үүдээд олон хүн цугларсан арга хэмжээ одоо явуулахыг хориглосон шийдвэр гарсантай холбогдуулан тодорхой хугацаагаар хойшлогдоод байгаа. Үйл ажиллагааны хувьд хараат бус сонгуулийн комисс нь Монголын үндэсний олимпийн хорооны дүрм болон холбогдох сонгуул зохион байгуулагч журмын дагуу бүх бэлтгэл ажлаа хангаад явж байгаа. Бид нар улсын онцгой комиссийн одоо яг энэ олон нийтийг хамарсан арга хэмжээг хориглох тухай шийдвэр яаж одоо дахин гарахаас хамаарад шинэ тов зарлагдах ёстой. 2001 оноос Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчөөр ажилласан загц сүрэн ерөнхийлөгч эрүүл мэндийн шалтгааны улмаас өөрийн хүсэлтээр одоо албан тушаалаа хүлээлгэж өгөх шаардлагатай болсон. Одоо яг энэний дагуу Монголын үндэсний олимпийн хорооны дүрм зааснаар тэргүүндэд ерөнхийлөгч Баттүшиг яг одоо бол Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байгаа. Монголд нэг асуудал байдаг нь хуваагддаггүй холбоо гэж бараг байхгүй болчихлоо. 2-3 салбарлалсан спорт холбоодууд бол байхын зүгээр түгээмэл энгийн үзэгдэл болсон байна л да. Тэгэхээр энэ тал дээр Монголын үндэсний олимпийн хороо ямар байр суурьнаас ханддаг юм бол ер нь энэ 2-3 хуваагдсан спорт холбоодуудтай бүгдэндээ зэрэг жигдэх харьцахгүй эсвэл зөвхөн нэгэнтэй нь үү? Монголын үндэсний олимпийн хорооны дүрмд маш тодорхой заасан байгаа. Бид нар нэг спортоор нэг холбоог л өөрийнхөө гишүүн гэж хүлээн зөвшөөрнө. Тухайн Монголын үндэсний одоо яг гишүүн холбоо нь Монголын үндэсний олимпийн хороогоор хүлээн зөвшөөрөгдсөн байж иж олон улсын уралдаан тэмцээнд тамирчтай илгээх хэрэгтэй болно. Ерөөсөө маш тодорхой заасан байна. Монголын үндэсний олимпийн хорооны гишүүнийхээ статусыг хадгалж үлдэхийн тулд хэд хэдэн одоо бас шалгуурыг авах хэрэгтэй байдаг. Олон улсынхаа спорт холбоонд гишүүнчлэлтэй байх. Дээрээс нь жил болгоныхоо улсын авар шалруулах тэмцээнэ зохион байгуулсан байх. Гуравдах нь жилийн тайлан илгээсэн байх. Дөрөвт нь татвараа төлсөн байх. Маш ойлгомжтой, маш тодорхой заалт байна. Монголын үндэсний олимпийн хорооноос бид нар нэг спортын холбоотой харьцах чиглэлийнхээ дагуу яаж одоо яг энэ хуваагдсан болон үл ойлголцсон байдлыг одоо алга болох уу, арилгах уу гэдэг дээр илүү анхаарч ажилладаг. Холбоодод тэр маргалдж байгаа одоо хүмүүсээс илүүтэйгээр тамирчид тохирдог. Тэр бид нар тамирчдын эрх ашигыг хамгийн ихэнд тавих ёстой. Спортын хөдөлгөөн, спортын одоо олимпийн хөдөлгөөний хамгийн гол одоо элемент бол тамирчид. Тэр тамирчдыг бид нар яаж хохирохгүй байх вэ? Тэдгээрийн карьерийг яаж одоо өрөхгүй, өрн таран хийхгүй байх вэ гэдэг дээр анхаардаг учраас яг тэр одоо үл ойлголцсон байгаа асуудлыг одоо яаж шийдвэрлэх үү гэдэг дээр л ажиллаж байгаа. Монголын үндэсний олимпийн хорооноос сүүлийн одоо 4 жил яг энэ Риогийн олимпиос, Токиогийн олимпийн хоорондохын циклийн хүрээнд ажиллаж байгаа багийн хувьд ч гэсэн яг л энэ дээр л илүү анхаарч одоо харилцан ойлголцол одоо хамтын ажиллагааг яаж бэхжүүлж болох уу гэдэг дээр ажиллаж байгаа. Үр дүнгууд бол гарч байгаа гэж ойлгож байгаа. Маргаантай асуудлууд үргэлж үүсдэг. Гэхдээ үүнийг бол бид нар шийдвэрлэх гарц үргэлж байдаг гэж л ойлгож байгаа. Хоёулын нэвтрүүлгийн маань цаг ер нь дуусах төгсөн байна. Тэгээ сүүлийн асуултыг бас танаас асуух гэсэн. Дэлхийд дахин гэлтгөө Монголд ч гэсэн та бүхний ажилч гэсэн хүнд үе яриад байгаа. Монголын үндэсний олимпийн хороо ер нь энэ нэг жилийн хугацаанд ямар үзэл баримтлал, бодлого, чиглэл баримтжиж байгаа вэ? Монголын үндэсний олимпийн хороо, олон улсын олимпийн хорооны одоо гаргаж байгаа шийдвэр төлөвлөгөөнүүдийг бүгдийг нь дэмжиж байгаа гэдгээ хэд хэдэн удаагийн албан ёсны одоо видео дуудлага болон телеконференцуудаар бол илэрхийлсэн байна. Олон улсын олимпийн хороо шийдвэр гаргахдаа маш олон оролцогч талуудын одоо эрх ашигыг одоо харилцан одоо харгалзан үзсний үндсэн дээр гаргаж байгаа. Үүнд үндэсний олимпийн хороод болон олон улсын спорт холбоод дээрэс нь үндэсний спорт холбоодууд ч гэсэн багтж байгаа. Хамгийн чухал зүйл нь бид нар тамирчдыг одоо хамгийн одоо өндөр форумтойгоор олимпийн наадамд оролцуулах, тэдгээрийн карьерийн хамгийн одоо чухал момент дээр илүү бэлтгэлтэй, бэлэн байдалтай байлгахад анхаарч байгаа. Тийм учраас Монголын үндэсний олимпийн хорооноос олон улсын олимпийн хорооноос өгж байгаа чиг зааврын дагуу үндэсний олимпийн хороонд хариалгаж байгаа спорт холбоодын тамирчдад шаардлагатай сэтгэл зүйн болон бэлтгэлжилттэй холбоотой контентууд, мэдээллүүдийг шууд болон шууд бус замаар түгээх,
тэр мэдээллүүдийг цаг алдалгүйгээр шаардлагатай оролцогч талуудад нь өгөх чиглэлээр ажиллаж байгаа. Бид нар маш олон зүйлийг хүлээж байна. Бид нар нэг зүйлийг л ойлгох хэрэгтэй. Маш олон тодорхойгүй зүйлсүүд байна. Хүлээлт ихтэй байна. Гэхдээ хүлээлтүүд тодорхой болоод тодорхой шийдвэрүүд гарсны дараагаар түүнийг нь бид нар өөрийнхөө нутаг дэвсгэр дээр хэрэгжүүлэх үүрэг хүлээсний хувьд спорт холбоод болон тамирчид бусад байгууллагуудтай хамтран хэрэгжүүлж 2021 оны Олимпиад амжилттайгаар баг тамирчтай оролцуулах тал дээр л анхаарч ажиллана. Бидний хамгийн чухал бөгөөд эрхэм үүрэг ерөөсөө юм. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч Олимпийн наадмын талаар бас тодорхой мэдээллийг үзэгчдэд болон бидэнд өгсөн маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. Ингээд үзэгчтэй инсайдер ярилцлагын нэвтрүүлэг байлаа. Нэвтрүүлгийн маань зочин Монголын үндэсний олимпийн орооны ерөнхий нарийн бичгийн даргын орлогч Ундрал байлаа. Дараагийн дугаараар эргээд уулзлаа. Түр баяртай.